дутагдал сайн талууд байна гэдгийг харсан. За тэгээд тэргүүлэх ажилтнуудаас гарах одоо тохиолдолд даатгалд ямар хэмжээний компани үйл ажиллагаанд ямар хэмжээний хохирол учруулж болох вэ гэдгийг бас юу нэг хэдэ бид үнэлсэн. За ингэхэд бол мэдээж компани том харилцагч нарыг оруулдаг менежерүүд ч гэдэг юм уу, даатгалын менежерүүд байх юм явах юм бол компани хураанд огцон мунхаар байсан. За энэнийг уйлдуулад бид тэр урамшууллын систем болон энэ компаниас нэмэлт хангамж өгөх энэ Маслоугийн хэрэгцээний иерархийг харгалцсан юм. Employee benefit scheme-ийг нэг олон улсын брокертай хамтарч нэвтрүүлэх ярилцж байна. За ингээд компани дунд хугацааны төлөвлөгөөнд бол мэдээж бид нар бол ашигт ажиллагаа нэмэгдүүлэх зорилготойгоо компанийн үйл ажиллагаа бизнесээ өргөжүүлнэ. За салбарын тэргүүлэгч болох зорж байна. За менежментийн мэдээллийн системийг төгөлдөцүүлэхгүй бол төгөлдөцүүлэх нь маш чухал гэдэг бид нар ойлгоод тэр үедээ энэ дээр бас их ач холбогдол өгөөд ажиллаж байгаа. За байгууллагын эрхлэлийн удирдлагуудыг одоо дараа нь пол ярих байх. Полын юм дээр бид нар бол бас нэвтрүүлэхийг ойрын зорилтод энэ ондоо багтаагаад гадны байгууллагаас бас энэ дээр үйлчлэл авах зорилготой ажиллаж байгаа. За компани гэрээний сервис үйлчлэгийг бас төгөлдөржүүлнэ гэж төлөвлөд байна. За тэгээд ер нь эрсдлийн тээж байгаа байгууллага нь ер нь доктортой үйл ажиллагаа явуулах нь өөрийн эрсдлээ таних удирдах чадвараа шууд шалтгаална гэж Кёльнд байдаг Герт Гейб гэдэг герман профессор хэлсэн юм байна. Энэ бидний үйл ажиллагаанда бас эрсдлээ таниач яач гэж яхад маань юу тустай байгаама. За ингээд миний танилцуулга ерөнхийдөө товч байлаа. 20 минутанд багтсан болов гэж бодож байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За дахин байгуулах эрсдлийн өдөртөөс сэдвээр бас үүнд өөрийн компани хэрэгцээ тохиолдож итгэж тэгж үлдсэн анхаарал компани зөвхөн цацгаар хэлээ. За, цагийн тавьсан тавьцгаа бас асуултууд олцгочтой санаатай. Хоёрын зэрэг асуулт бас сонж аав. Байхгүй бол бид тарайха. Зөвхөн зөвхөн даа. Софтвер. За, байхгүй. Биний ганц асуулт. За. Тэгэхээр асуулт. Одоо танай саний картмар төлөвлөхөд ерөнхийдөө хэдийг явах цаар орсон юм бэ? Бид бол ерөнхийдөө ингээд үйл ажиллагаа болгон дээр жишээл яг нөхөн төлбөр дээр бол бид нар бараг сар болсон. Юу юунаас шалтгаалж болох вэ? Тэгэл ямар ганц хоёр бас нэг тийм буруу нөхөн төлбөр авсан тийм тохиолдол гарсан л та. Тэрнийг ер нь ямар үйл ажиллагааны процесс шийдвэр хин гаргаад байна, хаана ямар шийдвэр юу гаргаад байна гэдэг workflow хийж аваад тэгээ тэрэн дээр юм байгаад ер нь 5-6 юм карт гаргасан л та. 5-6 карт ажилласан уу тий. Юм бол манай нэг актуарч охин уу тэгээ би ер нь яг нэг карт төрөл бүрийн тал дээр. Аа. Энэ төрлийн газрыг байхгүй гэсэн. Одоогор бол байхгүй. Тэгэхээр бид тэр бол одоогор нэг яг гүйцэтгэх цахиал яг та нар энэ дээр нэг ажиллаад суугаад тэгээд бид тэрийг ажиллуулж байгаа. За миний энэ бэлц одоо презентац тэгээд энд өрнүүлэхийг бодсон хэлцүүлэг бол хингийн байгаа. Юу гэвэл бид нар одоо энэ даатгалын бүтээгдэхүүнийг эрсдлийг бууруулах хэрэгсэл болоод ашиглаад байдаг. Энэ ялангуяа энэ онл практикийн орлол дээр манай энэ хэрэгжилж байгаа хэрэгсэл маань одоо онлоос буюу одоо жанжин шумаасаа ер нь хэр зэрэг одоо зүрхгээд байгаа эсвэл
зөрөө явуул хамаагүй зөрөө явуучих юм бол буцаад энэ маань даатгалын салбарын зөв зөв хэвээр ялангуяа урт хугацааны хөгжил маань буцаад ямархуу байдлаар саад болж болох вэ? Энэ талаар энэ сэдвийг гаргаж тавья гэж бодсон юм. За би сүүлийн 3 жил шууд ус оролцоод орсон даатгалын салбарт бол нэгэн одоо ажиллаж байна. Компаниуд зөвлөгөө өгөх маягаар тэгээд актуарын тооц эдгэр гэдэг энд харсан зүйлүүдээсээ бодоод энэ онл практик бол гэсэн болохоор ийм 3 сэдвэр тавьсан юм да. 3 сэдвэр презентацид байдлаа. Эхнийх нь юм даатгал гэдэг маань эдийн засгийн ханамжийн онлоос юм яаж тодорхойлж гэдэг. За тэгээд энэ тухай хандлагын ханамжийнхаа онлын тухай яриад тэгээд даатгал ханамж гэж хэрхэн тодорхойлогддог. Дараа нь даатгал тамруулж болох эрсдлүүд. За ханамжийн онлын функцд нь болохоор тэр баялаг одоо хөрөнгөч болсон тийм хөрөнгийн өөрөө төвшин тэр хөрөнгөөс авах сэтгэл хангалуун байдлыг одоо ханамжийн функц илэрхийлдэг юм. За ханамжийн функц нь ерөнхийдөө өсдөг өөрөөр хэлбэл хүмүүс их баялаг авцсан ханамж ихсдэг. За хоёрдугаарт нь риск averse гэж хэлдэг тийм одоо их хөрөнгө ихтэй болоход одоо хөрөнгө ихтэй болоход хөрөнгөө өөртөөс авч байгаа ханамжийн хэмжээ цаашдаа буурдаг. За ийм за математик утгаар ярих юм бол энэ хоёр дахь дугуйч нь тгээс байгаа ийм функц байна гэж ингэ цаг үрчлээ ханамж. Энэ ханамж юм уу? За тэгэхээр баялаг маань ирээдүйд болох ч байгаа баялагын хэмжээ болоод мэдээж олон янзын өөр тэтгэж хинж мэдхгүй олон янзын хаяг хэмжээтэй байж болно. Үүн дээр үндсээр дээр баялагын өөрөөр хэмжээнд нөөр магадлалтайгаар тодорхойлогдно. За энэ хүлээгдэж байгаа хэмжээг математик утгаар нь бол одоо математик дундч буюу одоо баялагт харгалзах ханамжийн хэмжээг магадлаар мэдүүлэх юм шигтэй ингэж тодорхойлдог. За тэгээд энэ онлын одоо үндсэн гэсэн гарч байгаа. Тэгээд энэ юу гэж үздэг вэ гэхээр expected theorem бол хүмүүс шийдвэр гаргахдаа хүмүүс өгөөд ер нь энэ санхүүгийн шийдвэр гаргахдаа энэ бол юм байна. Баялагын хэмжээ expected хүлээгдэж байгаа баялагын хэмжээ биш. Харин тэр хүлээгдэж байгаа ханамжийн функц хамгийн өндөр байхаар энэ сонголтыг илүү сонгож үзтгэ. Өөрөөр хэлбэл маш өндөр баялагын хэмжээ нь маш хүлээгдэж байгаа утга өндөр боловч ханамж нь бага байх юм бол тэр ханамж ихтэйг нь сонгоочих. За ийм хөдөлгөөний онл байна. Ханамжийн онл ерөнхийдөө маш энгийнээр тайлбарлав. За мэдээд тэгээ ханамжийн онл үнэхээр хүмүүс энэ ханамжийн онлын дагуу шийдвэр гаргаж байгаа үү гэдэг маш одоо эмпирик судалгаа хийгдээд за ердөн дүнэлт бол мэдээж нэг онлоор амьдралын бүх хүмүүс завуучлах амарч болцоо байхгүй. Тэгээд эмпирик судалгаа бол яг ихэнх тохиолдолд бол энэ ачиглагддаг. Гэхдээ энэ бол бүх тохиолдолд хүмүүс энэ онлонд гаргахгүй гэж бидээ үзэхдээ сүүлийн онлууд энэс бүр нарийсаа явцсан онлууд байгаа. Гэхдээ энэ ханамжийн онлын хэлбэр энэ онлонд бол үндсэн суурийгаа бол яг барай зөв тайлбартууд амлах нь тэгээд ойлгохтой амлах нь одоо утгатай үлдэмж утгамж хүртэл ер нь илэрхийлээ явцдаг. За тэгэхээр даатгагч одоо ханамжийн онлоор яаж тайлбарлах вэ? За тохиолдолд энэ даатгуулагчийн нэг хэлбэр жишээн дээр за эхний хэсэгт энэ А гэдэг дээр нь баялагын одоо өнөөгийн үндсэн за даатгуулагч гэдэг. За тэгээд тэр баялагын хохир баялаг нь бол хохирд орж болно. Тэгээд энэ юм хохирлын хэмжээг нэг хэсэгсэн билээ. За тийм нэг гэдэгээр даатгалын хураам шиг юм бол даатгал хамруулах нөхцөл гэж ажиллаж байгаа. Тэгээд наадлах нь бол юу гэхээр энэ даатгалын тохиолдол болгоч санамсаргүй үзэгдэл болохоор тэрний бол хүлээгдэж байгаа утга даатгалыг тэнцлийн нөгөөлтэй болохоор даатгалын хураамж төлчвөл тэр чинь юм тодорхой болох мөртлөө баялаг нь багасна. Тэгэхээр тэр хоёроос авах ханамжийн хэмжээгээр одоо инхэр даатгалын хураамж хохирд хураамж төлөөгүй байлсгүй даатгал хамрагдаагүй байх хүлээгдэж байгаа ханамж нь бага байх юм бол даатгал хамрагдана гэж хэлэв. Тэр хүн өөрөө ийм шийдрээ бол энэ онлын дагуу ингэ зарлаа. За тохиолдолд нэг хэлбэр жишээн дээр үзвэл 100 сая доллартай долларын хөрөнгөтэй хүн за энэ маш хэлбэрхүү учраас одоо юу бүрэн сүрэг магадлал 0.01 хөлтэй 100 жил нэг удаа бүрэн сүрэг бусд нь бол ерөөсөө сүрэгдэхгүй гэж хэлсэн. За даатгалын хураамж чиг 1200 доллар ханамжийн хувьд зэрэг ийм функцийн утганы үүсчихсэн болвол энэ хоёрыг тооцоо гаргахад за тэр хэрэг даатгал хамрагдаагүй байхад тэр хүн бол юу гэхээр тэр хохирол болж байгаа санамсаргүй тэр үзэгдэлт бол одоо өртөцсөн өртөмтгий гэсэн үг шүү дээ экспоз болсон тэр эрсдэл. Тэр үед бол тэр хүлээгдэж байгаа ханамжийнх нь хэмжээ 1144 гээд энэ хаврагдах юм бол энэ юм тодорхой болчих зөвхөн P1 гэсэн хураамж төлөөс
тэр нь 11:50 гэж байгаа. За тэгээд энэ хоёрын хэмжээгээр одоо баг агуулчаас энэ хүмүүс бол ийм 1200 долларын тавиу төлөө доллар төлөө даатгалд хамрах эдийн засгийн сонирхолтой ч юм уу. Ядаж энэ онлайн брэнд хамрагдаа гэж тайлбарлаж байна. За эндээс бас яаж болж яг энэ хоёрыг тэнцүү байх төсөлд бол энэ даатгуулагчийн хамгийн их хурамч юм төлөх гэдэг юм байна. Хэдий төлөхөд бэлэн байна юм байна. Тэр энэ нөгөө ханамжийн онлайн функцийг ярьж байгаа болохоос яг функц чинь баялаг хэмжээтэй шууд ус хамааралтай болохоор энэ хүн бол 1200 доллар байсан 6000 яг энэ жишээ нь хэлбэр чинь 6682 доллар хүртэл төлбөр төлөөд бараан даатгалд бол хамрагдсад бэлэн байна. За даатгуулагчийн зүгээс харъх юм бол за бас хөрөний тэмдэглэг оруулахад бол энэ бас хэсэг нөгөө тийш хараад тийм хүнээс хэрэ даатгуулагчаас энэ эрсдлийг авахд бас тэр эрсдэл очиж байгаа юм чинь тэрний хүлээгдэж байгаа ханамжийн функцийн өнөөгийн үнцэн нь тэрийг даатгалыг тэр эрсдлийг аваагүй бас ирээд их байх юм бол энэ хүн энэ даатгагч бол энэ эрсдлийг өөр дээр авна гэж. За энэ бас нэг хэлбэр чинь үзүүлэхэд бол хоёр одоо даатгагчийн хөрөнгө 2 сая доллар гэсэн дээр түрүүний эрсдэл авахд хамгийн функц хэрэг ийм функцтай байх юм бол зараад энэ бол энэ бас энэ мөнгөөр энэ хурамчаар энэ даатгалын хэмжээг даатгалын энэ хохирлыг бол эрсдлийг бол авахд бэлэн байна гэж. За энэ иймэрхүү байдлаар энэ онлайн хувьд бол ханамжийн онлайн хувьд онлоор бол даатгал нэг ч тодорхойлогдож байна. Энэс тайлбарлагдаж байна. Тэгээ даатгал одоо үүссэн нөхцөл нь бол тэр даатгагчийн одоо хамгийн багтаа би энэ програмч төлчих юм бол энэ эрсдлийг авах гэж байгаа хэмжээ. Даатгагчийн хувьд даатгуулагчийн хувьд хамгийн их төлөх хэмжээс нь дэж баг энэ нөхцөл даатгалын харилцаа үүснэ гэж. Тэгэхээр энэ за энэ ингээд баахан тоо одоо өөрчлөж уулцрахач гэж биш гэдэг шиг онлч биш практикч онлх юм бол энэс бүр нарийн онлоод байгаа юм яах гэж яриад юм гэхээр энэ цааталт нь ер нь энэ даатгалын харилцаа гэдэг чинь одоо эдийн засгийн утгаараа цаана үндэслэлтэй үүсээд гэм үүсдэгээс тайлбарсах онлол байна. Зүгээр нэг хүмүүс даатгалын харилцаа чинь бусад зүгээр бүтээгдэхүүнээс их өөр харилцаа болчиход байгаа. Одоо зүгээр бүтээл талхчих одоо хүмүүс хэрэглэх гэж юм гэж чинь энэний үед бол тэр хийсвэртэй баг нэг хөрөлтө тоглож байгаа юм шиг болуулаа болохгүй аа гэсэн тэр даатгалын санамсаргуун дээр ярьж байгаа боловч энэ цааталт нь бол энэ санхүүгийн эдийн засгийн сонирхол үүсч болдог. Дундаас нь энэ харилцааны үнэс баялаг үүсч болдог. Ийм онцлогтой харилцаа. Тэгээ энэ онцлогийн үед бол энэ тайлбарлагдаж байна. За тэгэхээр дараагийн нэг тэмдэглэл тайлбарлах юм бол даатгуулагч нь тэр хохирлын олон жилийн дундч хэмжээс илүү хэмжээний хураамж төлөөд эрсдэл хамгаалалт болоход бэлэн байдаг. Яг түр даатгуулагч нар risk averse буюу энэ зөвхөн одоо энэ мөн юм алдах одоо хөрөнгө алдах тэр одоо айдас буюу тэрнээс авч байгаа тэр ханамж бол тэр энэ онлын үйлчлэл бол ханамжаасаа шалтгаалаад дундаж хэмжээнээс хохирлынхаа жилийн дундаж хэмжээнээс илүү мөнгө төлөөд би эрсдэлээ даатгуулж байгаа байдаг. За даатгагч нь даатгуулагчтай харьцуулах юм бол одоо эрсдлийн сочилт буюу одоо risk averse энэ баг яагаад гэх юм бол даатгагч хамаагүй их хөрөнгөтэй учраас тэр онлын ханамжийн функцийнхаа юмас одоо хиндээ одоо графикаас одоо харахад ч гэсэн тэр дээшлэх тусмаа хөрөнгө ихсэх тусмаа мэдрэмж багасдаг учраас ийм харилцаа үүсч болдог. Энэ нь толгойтой үед нь даатгалын хэмжээ нь аа хөрөнгийн хэмжээ гэж тэгээд хоёр гол даатгалын хамтан бол риск бүлэн буюу олон тооны олон эрсдлийг нэгэн төрлийн эрсдлийг өөр дээрээ бөөгнүүлээд ингэснээр тэр нэгж одоо гэрээ ноогдох одоо вариац буюу энэ бол манайхаар одоо эрсдэл болж хэлбэлцлийг багасгах болцоо үүсдэг учраас энэ даатгалын харилцаа даатгуулагч даатгуулчны харилцаанд ороход бол хоёр талтай хоёуланд нь ашигтай байх нөхцөл бүрдэнэ. За тэгэхээр даатгал хамруулж болох эрсдлүүдийн талаар. Тэгэхээр саяны тэр ханамжийн олын зүгээс бодлоо энэ даатгал бол даатгал саатгал шорондоо эрсдлүүд юм биш жижиг харилцаанд орж болно. Тэгвэл ямар эрсдлүүдийг харилцаанд оруулж болдог вэ? Ямар эрсдлүүд юм болохгүй гэдэг дараагийн асуулт байна. За тэгэхээр нэгдүгээр одоо үндэс нь бол даатгуулах сонирхолтой байх хэвээр. Тэр энэ харилцаанд орж байгаа хоёр тал даатгалын харилцаанд орох сонирхолтой байх хэвээр. Энэ юу гэсэн үг вэ гэхээр даатгагч даатгуулагч нь өөрөө энэ даатгал гэдгийг даатгалын харилцааг одоо мөрийд тавьж байгаа гэсэн бол өөр үг гэж ойлгосон байх хэвээр. Энэ бол
бас онлайн үүдэж мэдээж практик дээр бол энэ юм яг энэ харилцааг жинхэнэ утгаар